За энэ хуулийг бол дэмжиж байна аа. Тэгэд ер нь бол одоо цаашдаа ч гэсэн бас н соёл өв соёлоо бас энэ боловсролтойгоо бас нэг жоохон уяж хойч үедээ бас эн чинь бид нар чинь нэг ийм соёл өв соёлтой гэдэг энэ боловсролынхаа хууль мөлөнд оруулах тийм одоо арга хэмжээ соёлын юмнаас авж байгаа юу. Ер нь бол одоо бид нар чи юутэй байгаагаа өөрсдөө мэддгүй л улсууд юм билээ шүү дээ. Юу одоо сургуулийн хүүхэд байтугай том болснууд нь мэдэхгүй байгаа шүү дээ. Жишээлбэл одоо энэ жил дорногууд одоо 5 дугаар ноён хутгтын одоо 220 жилийн ой болно. Тэгээд одоо энэ танай яамнаас гаргасан тэр тушаалыг үзлээ. Дэмжсэн. Тэгээ яах вэ? 3 аймаг хамарч хийнгээ тушаал гардыг. Энд чи одоо таа байсан дундгов юу нэнд ямар хамаатай. Нэг хоёрдож тийм тушаал гаргаж байгаа бол энэ догшин ноён утгатын одоо энэ хүн чинь Монголын хүн шүү дээ. ЮНЕСКО-д одоо бүртгэлтэй. Тэгээ нэг Монголын хүний чинь одоо Монгол даяар нь сурчлах ийм арга хэмжээ соёлын яам өөрөө зохион байгуулах үүрэгтэй юм байгаа үст дээ. Хөөе сонсож байна уу? Тийм учраас бол та нар энэ тушаал шийдвэрийг нэг эргэж хараарэ. Цаашдаа ч гэсэн одоо энэ хүнийг одоо том хүнийг одоо сурчлах тэр одоо уран бүтээлийн сурталчлах ийм арга хэмжээг хийх гэж бол Монгол улс даяар нь орон нутгийн засаг захиргаатай нь хамтарч тэгээд тэр орон нутгад байгаа соёлын газруудаа дамжуулж ийм дэмжлэг туслалцаа үзүүлэх энэ асуудал дээр одоо яаж анхаарах юм? Би одоо өмнө улсын юм хэлийг жишээлбэл өмнө одоо танаа яам байхгүй байхад байгаль орчны яамд харьяалагддаг байсан юм шүү байгаа юм. Тэгээд тэр үед одоо Цэрэнбат сайд байсан. Тэр нэг очоод одоо танай аймаг орон нутгийн одоо энэ сүм хийд хамрын эдгийг дэмжиж гин гэдэг 200 сая төгрөг өгсөн нэг жижиг усны машин ламд бидэглээд тэгээ үлдсэн мөнгө нь алга болсон. Иймэрхүү маягаар одоо сүм хийчээ одоо олон нийтийн өмч болохоос биш нэг хүний өмч хөрөнгө шүү дээ. Монгол улс хуулиндаа тийм биш дээ. Нийтийн өмч шүү дээ. Тийм учраас та нар одоо энийг энэ хүрээндээ одоо тэр хөрөнгө оруулалт энэ улсын хөрөнгө мөнгийг зүгээр ингээд нэг хэдэн лам нар аваад чуучдаг бол ийм нөхцөл байдлыг нь одоо жоохон өөрчлөх хэрэгтэй юм шүү. Аймаг орон нутаг дээр хог шороо бүх субордныг нь хийдэг энэ аял жуулчлалыг аль болохоор татахын тулд одоо тэр орон нутгийнхын газар дотоод аял жуулчлалын бааз байгуулах гэж зөндөө арга хэмжээ авах гэхлээр байгаль орчны яамд тусгай хэрэгцээнд авах гэдээ илэрээд юм яриад байдаг. Тэгээ энэ байгаль орчны сайдад дагуулж орж ирээд дараа нь энэ хууль хэлцгээд ярхлэрийн холын мэрдэг бүх газрыг л одоо тусгай хэрэгцээнд авах гэдэг яриад байдаг. Тийм бол одоо тэгэд энэ газарчууд хэн юу хийх юм? Аял жуулчлал хөгжүүлнэ гэж яриад байдаг. Тийм учраас энийг орон нутгатай нь хамтарч хийн шүү нөхдөө. Тийм учраас тэгэхээр зэрэг би яагаад энэ соёлын амнаас энэ юу асуугаад байгаа юм хэлэр та нар энэ Монгол улсын хэмжээнд одоо энэ том хүнийг ЮНЕСКО-д бүртгэлтэй энэ утгатыг одоо яаж Монгол улсын хэмжээнд сурчлах арга хэмжээ авах энэ ойноос нь өмнө энэ дээр ямар төсөв хөрөнгө мөнгө байгаа юм? Аймаг орон нутгатай нийлж яаж хийх юм? Энэ минийг одоо сайн та нар тодорхой болгоо. Бид ингээ аймаг орон нутгатаа одоо зөндөл болон одоо арга хэмжээ зохион байгуулаад байдаг ямар ч дэмжлэг байхгүй. Тийм учраас энэн дээр бас нэг онцгой анхаарч өгөөрэй гэдгийг хэлий. Тэгээд дараа нь одоо энэ соёлын тухай энэ бас та нарыг оруулж ирж байгаа хуулийг бол дэмжнээ. Одоо тэр ялангуяа энэ бүтээлийг одоо бас оюуны өмчийг одоо бүртгэлтэй болох за төлөв сайхан гишүүний асуултанд хариулъя. Соёлын сайд намын хариулъя. Ажлын хэсэг нэмж харуулж болно. За төлөв сайхан гишүүний асуултанд хариулъя. За бидний хувьд бол 5 дугаар ноён утагт одоо Данзан Аравжаагийн 220 жилийн тэмдэглэлөө өнгөрүүлэх тогтоолын цэцлэг оруулахта гол суурь нь бол энэ хүүхэн маань соён гэгэрвэлж театр урлагийг үүсгэн байгуулагч талаас илүү судлалын хөгжүүлэх ноён одоо Данзан Аравжаагийн судлалыг хөгжүүлэх талаас оруулж ирсэн. Тэгэхээр энэ агуулгаараа бол бид нар цаашд энэ хүүхний нааг тэмдэглэлөө өнгөрүүлэхтэй ажлын хэсгийнхаа хүрээнд соёл урлагийн газруудаараа дамжуулан хэрэгжүүлнэ гэдгээ бас танд хэлье гэж бодож байна. За таны асуусан энэ
Соён гэгээрлийн ажлыг хэрхэн хийж байгаа тал дээр бид нар бүх нийтийн соёлын боловсролын хөтөлбөр хэрэгжүүлээд явж байгаа. Энэ бол хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, боловсролын яам, цахим хөгжлийн яам болон соёлын сайдын хамтарсан тушаалын хүрээнд хийгдэж байгаа. За энэ хүрээнд бол албан болон албан бус боловсролоор дамжуулан одоо бүх нийтийн соёлын боловсролыг дэмжих, дээшлүүлэх ажлууд хийгдээд явж байгаа. А даваа цэрэн дарга илүү дэлгэрэнгүй өв талаас нэмээд харуулъя. За нэмж харуулъя. 84 дөрөв мөч манаг өгье. Даваа цараа харуулъя. За 84. Тийм байна. За. За соёлын яамны соёлын бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга даваа цэрэн. За данзаа аравчгийн ой тэмдэглэлийн өнгөрүүлэлттэй холбоотой нэмэлт мэдээлэл өгье. За энэ ой тэмдэглэлийн өнгөрүүлэлттэй холбоотой асуудлаар Өмнөгов аймаг, за Дундгов аймаг, Дорногов аймаг, за Говьсүмбэр аймагуудаас тодорхой арга хэмжээг зохион байгуулах саналууд ирсэн. За энэ саналуудыг нэгдсэн зохион байгуулалтанд оруулаад яамн дээр ажлын хэсэг зохион байгуулагдаа тус тус аймагуудын төлөөллийг оруулсан. Жишээлбэл Өмнөгов аймаг дээр бол хийдийг одоо сэргэн засварлахтай тохицуулахтай холбоотой ийм ажлыг хийх санал ирсэн. За мөн Дундгов аймгийн Адаацэг суманд байдаг сүм хөх бүрдэд бас энэ уран бүтээл зохион байгуулах ийм саналууд ирсэн юм байна. Энэ саналууд дээр үндэслээд оролцоог нь хангах үүднээс ажлын хэсэгт эдгээр аймгийн төлөөллүүдийг оруулсан байгаа. За энэ одоо үйл ажиллагаа зохион байгуулалт шинжлэх ухааны академиас мөн санал дүгнэлт гаргуулж авсан байна. За, Дэлгэр сайхан гишүүн тодруулж асъя. Дэлгэр сайхан гишүүний микрофон дээрээ тодруулга 1 минут. За яг үе энэ тентх юм хамт чимэд нэг тушаал гарсан юм байна лээ. Ер нь бол эн чин Монголын хүн бид одоо энэ ойтой холбогдуулаад энэ том жүжиг одоо аймгийн театр одоо театрын жүжигчд эндэртэйг нийлээ хийж байгаа. Энэ нэг хэдэн морь уралдаад одоо наадам хийх нэг асуудал. Дараа нь энэ Улаанбаатарт ирээд одоо тэр хийсэн жүжиг мүжигийн одоо энэ хотод тоглож барих нь та нар одоо тэр янз бүрийн одоо драмын театр мэтрт нь одоо хийлж энэ жүжигийн зохиолыг одоо тавих барихт нь одоо тусан дэмжлэг хэлж үзэж одоо өгөөрэй. Тэгэхгүй одоо тэгээ нэг өмчлөөд автсан юм шиг ваахан мөнгө нэхээд тэгэл тэр уран бүтээлчдийг одоо дарамтлаад аймаг орн утгаас ваахан мөнгө нэхээл дааж таахгүй ийм юм байж болохгүй шүү дээ. Соёлын энэ ер нь цаашдаа бол энэ та нар энэ өнөө бид нар ярээд идэг шүү дээ. Алтан тайз майзгаар их л гоё ярьдаг. Тэр мөрийг чөлөөтэй болох хэрэгтэй шүү дээ. Чөлөөт уран бүтээл хийж байгаа усууд өндөртэй. Одоо наадах энэ за тодорхойлоод хариулах юм аа. За соёлын сайд номон хариулъя. За энэ хүү данзан аравчаатай холбоотой асуудлыг ажлын хэсгийн дүгнэлтэрэн дээр суйрлаж шийдвэрүүд нь гарагдаад явна. Би бас өмнө нь хэлсэн бид нар аймаг орон нутгийнхаа өөрсдийн тогтолцоонд байгаа соёлын газраараа дамжуулж арга хэмжээ үйл ажиллагааг хийгээд явна. Тэгээд энэ энэхүү асуудалтай холбогдлолтой босоо очроос би танд ажлын шугамар хариулт өгье гэж бодож байна. За. Өсөг хөтлөнгөө Бадарчин Жаргалмаа